Roblox, дэлхийн төрөл зүйн тоглоом нэг. Учир нь юу гэвэл Roblox дотроо сайн сайн ном та. Тэгээ миний хамгийн төрөл тоглоом бол Mimic. Тэгээ Mimic нь яд вэ гэхэлэр төрдөг, том ангсуутай, бас төрдөг. Тэгээ энэ бүгд нийлээд Mimic. Уу над наа харуулж байна. Би Аказа олсон байгаа үзэж тагалаа. Яа. Намайг дөрөв зөвлөж. За ингэж явах юм шүү. Хаа сэлээд ам яагаад ам бэ? Аа сэлж. Чи таван робокс авчир, таван робоксор бол булчтай би олдсон шүү. Тий. Ишаа. Хамтар өшт. За. Үсрээд за шилж. Оо, за шилжсэн. За энэ чат хорн easy байлгүй дээ. За юу вэ? Юм унах гад шүү дэрээс үе. Юу вэ? За ямар та шишээ. Одоо дэрэс мэж нэг балиар том болгон болгон гарч ирээлээ. Ирэхдээ түүний гац юм үүтэ хойлгийн хооллох ч үүтэ. За хаалга зааж бит байгаа юм байна. Энд чи юу гэж байна? A lonely girl hidden from the world. Гэлээ тааж. Ма. With her only friend, a doll made of straw and lead. Shaku. She said grabbing her little head full of leaves off into a forest she went through. Confusing turns out being she found herself bathed in pink. Хот чанд. Энд вэ за ингэсэн гинэ. Тэг гачаа охин зөө. Нэг юм за залал. Лал. Йоо ямар цаварсан. Энд юу бакрус орчо. Йоо. Ирэ бакрус дүнас. Хүүши. Хөшөвтөр. Йоо ёо хүмүүсэрд маань зүртэл хөшөвтөр хэрэг юм байга хөш шаардлага. За ингэ л. Би чи чи дүнас. Хаалгаар. Ори зүр. Ори. Би орой цаа. Нат мэ. Аа. Ой, хайл өрөөг бүгд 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 бүгд. Оо, what the fuck? Юу вэ? Юу вэ? Ой. Юу вэ? Үшэ. What the fuck? За би орхо. Оо ханга халт тийш энэ чи. Тоош тэн. Чи юу дурсан юм бэ? Оо юу вэ? Арх уу ойлгох тааж. Хин нүдээ таа бай. Оо тэр хаалга ядлч үү дээ. Яа нэг Minecraft дээр зомби байдаг шээ хаалга ядлэх гэдэг. Йоо юм боддоо байж штэ бай. Бодоо юу гэж. За ой хат бай. Эрэгт. О яана ой баруулсан агшаа бая зүр иш орё гарч болтгүй дэс ээ хөш өтер за гүйш зөө хат гүйш тэ нэг за хоёр ээ ура яах гэдэг чи болооч чи хатгүй нэг хоёр ээ ура и зур гүйч за Нэг, хоёр, гурав, и. Хоца. Switch for a code near one of the cabinets. За. Үнийг ийм нааш төй. Нарт нэг ийм бичих байх юм. Энэ яах юм бэ? Хэрэгвэр. Watashiwa Akaza desu. Бас. За, чи бол, чил. Олег буруу гэдэг нөгш. Эн. эн о онгоц ёо яг өвчин дараа цааш очив чинь очиж ёо ямар сэвтэй юм бэ ёо яагаад вэ шүү кробор ёо юу тийм ээ кробор аав шүү за оо найс яа эрт ярьчих хаан дагуул байлаа очиж яв ба ох тэ буда бота ёо ага ёо
Окей, чи юу чи? Йоос, төчхлээ. Гэрлээс яалаа юу чаддаг юм? Гэрлэн ташаач. Ма. За, she looked around with curiosity. She said that's a lala. Сонсч яах те? За, шилчих юм ба шүү. За, өөрөө чарч өөрөө чарч. А шилчихгүй мэн. Хамгаалах юм наалгай. Би чарч өөрөө чарч. Ямар нэ? За ой, код шүү. Ийдэ. Ой, ой. За. За. Йоо, за. Оо, ёо. Ёо, алга болцаага. Ёо. Ёо. И доо нуу. Үсэн ам харсан уу? Яг урд руу хаалга татсан шүү. Би бүр хэвээр хэлтер штий. Энд ингэж сохгүй юу? Би зогсчихсноо. Ёо. Ингэж харагуд алга байна. Ёо. За, код. Оо, энэ зургийг сэ. Нэг дээр нэмдэг нь 2. Нэмдэг нь 5. 8. Тэгэхээр бачнаа 6 8 дараагийн сороо 5 дээр нэмэгдэн 2 7 дараагийн 4 дараагийн 9 цаагац оо яа чи болооч ямар муухай чи хацуулах юм бол яах юм Ах. Crash energy чит нэр их. Хөрт. А та ойлгол өөр тий. Domain expansion-д орчул яана. Йоо. Ороо насдагс нэ. Twin spirits align and offer the blade continue to your path. The lights will protect you. Энэ гэрлийн тойлогны хамгаална гинэ. Гэггүйгээд энийг юм байна. Энд чи юм 50 гэсэн. Стамина дуусчин за. Харин би гэн хэлсэн зүйл хөдөлгөөд. Ма. О. Ма. Аа. Айкс. Ма. Ма. Аа. Ма. Йоо. Оо. Сэлэм. Энэ онгоцоо. Оо, чи бүр яг үний хийчихсэн биш үү? Би нэрээ таацаад инаас үе. Йоо. Алин сэлэм нэг катана өгнө үгэл. Энэ зүр блейд гэнэ. Нэртэн катана эсвэл. За. За. Сэлэм дас. Чи алчгүй үйл. Тэх юм нэрээ. Хоёрыг нэгс нэ алхалуул тэгээд ичмэр тий. За. Тэр тэр. Ваа. Ой. What the fuck? Я чу я чу. О, нууны гихт, нууны гихт үе. Нууны хаалга. What's up bitch? Арху. За. Зорс. За шилцсэн. Орсон. Йоо, юу вэ? Оо. Waterfall. Юу гинж бич вэ? Хойд чи юу юм бэ? Хойд чи муана болцсон юм уу гэхэл. Би чи наа бяс сэтгэлтэй байгаа хөө те. Ингээ мимик чи Япон, Аказа чи Япон болохоор би ингээ те. Үндэснийхээ хувцсыг өмсөв. Оо юу юм? Унч хөвчүүд. Йой. Ой. Оо. Юун гар вэ? Оо ёо ёо. Хүүшэ, болоо шамар. Чи чи. Яа яа. Яа. Гүгэд. Яй яй. Яй яй уцсан. Ухвэш бид. Тэ бэрэг яваад шүү. Таг яваад тэ. Бараг бүтэн тэ. Мэ чи уцсан уу? О, аа яач чи? Яач чи? Йо би пара юм аа, пара пара ёо. Бараг бүтэн тэ уу. Ам ноог. Ноог тэ. Юуэ? Аа, яа, би ирсэн. Юу тэтэх? Аа? Юу тэтэх? Гэнэ, эсвэл айл дундуур нь ухчих гэж. Йоо, энэ юу вэ? Юу вэ? What the fuck? Оо, чи нэг 9 эсвэл тэг чи Нарутог энэ. Пейнт үзчих гэдэг юм болоо. Би зөв спейс дарахгүй ч ярьж байна. Оо, спирит. Өтөө спейс дарах шаардлагагүй шүү. Уусаа үсэрдүү шүү чи. Яа.
Spirit. Оо. Тавлаа шүү. Одоо тавих юм шүү. Тавлаа. Үгүй юу. Хаал онгоц. Хаал хэц. Үгүй. Үгүй гүүр гүүр гүүр. Энэ яах гээд вэ? Сурцлаа би. Гач юм уч. What the fuck? Хөөхтүүд ээ. Өрөлдөд тэгээ юу сакрифайс надад ран оо фэр фрэндс. Юу минь яа зүш нац. Тотлай зүби. Get off my head. Хойд илж байгаа юм шүү дээ. Аа, хойло хойлоч тэгж байгаа юм шүү дээ. Тэр улаан нь болохоор тэр магц юм байна тэгээд тий. Тий. Орой. Just нэг хаалга байна. Нэг чэн. Шууд нэгтгэхгүй байна. Тэр арт орё. Оо, сэлэм. Уу. Лаш. Йоо, алцах юм шүү. Real katana уу юм бэр? Аа, чи бэр. Тавсан. Хоо юу вэ? Уу. Уу. Йоо, яагаад их энэ corrupt гэж яг юу юм бол? За, сэлж аа болох юм дээ. Би бас таны сэлэм авч. Таны сэлэм авч те. Эмийг яач төв. Зи юу юм бэр? Ийм бэр real katana уу? Ой. Ой, үц юм уу? Ата, ата л айхгүй шүү. Үнийг амар гэрэлтэй юм бэ? Энэ нөл үү? Нөл юм. Оо, key to grab гэнэ. Энэ төр шүү. Аа. Ач баг гэл шигт. Аа. За би гэс яч то гараа гахт. Би усанд орно. За цэцлээ. Усанд орч тийм үү? За цэцлээ. За энэ дотор. Энд юу вэ? Corrupted золцсон. Уу график алч идэг наас. Аа, Knight-ын дурлаа. За яач вэ? Үч. Клибари. Энэ хаалга биш юм байна. Чор чор. Ой, яах та бэ ой. Ой, ой, яч яч яч. Шичцэн. Эма фэри эма. Уку. Цаар мот. Shut the fuck up. Чи матар зөө. Ой, хаалга. Ой, хаагтааш. Уку, но. Олох юм байна да. Манай будаач юу гэж юм да. Йоо, чамаас айх юм аа. Аказаас айгаад уу? Яагаад нөө? Яа. Хөө. Аа, бис цалах уу? За нам хөө, нам хөө, нам хөө, нам хөө. Тэмэш ни амжил. Амрын одоо гүчим ятэн. Олцсон. Эл нам ал, намаг ал. Эй гой. Олцшо, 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 олцшо. Эй гой. За. Нэг юм яваад шатаа гинэ. Хаана юм бол хамгийн гол нь? Тэвсэн юм уу, тэвсэн юм уу? Тэр нь дуугарсан гэсэн чинь штэ. Юу нь олцсон, гарцсан зөө, корот нь гараад ирцэн. Тэр нь яваад шатаа гэж байна. Хамгийн гол нь хаана байгааг хойлоо мэдэхгүй. За, одоо хойлоо олно штэ. Тий, олно. Аа. Сэр хий дис би юу? Тэр балер. Тэр балер гэдэг нь зөө. Хаа нэгэн болоо нэг гол юм. Ирч байгаа шүү. Оо тийм үү. Та бидний. Оо биш тэр чинь граб гэдэг чинь нэг хүнэр урсга граб гэх юм гарч ирдэ шүү. Аа. Оо. Аа, за за за, олч. Авсан уу? Авсан, авсан. Оо, үгүй. За, ин хэмэн. Чи алуулж, би ачиг л. Аа, тий, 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 авсан уу, өгсөн мэсээ, авсан уу, өгсөн. За, за, олд. Ок, ок. За, хамтар шүү. За, одоо нэг нь өгөх юм байна. Чи өгөх юм уу? За, тий, би өгөх. Хаа нэн? Эхлээ оли ойл. Одоо л бас цогт шít. Маш маш. Ин ин ин. Чамаа галангууд нь аваа шүү, гүйл бас. Э? Аа, чаан шууд алаа алдгаа надад шууд шилцсэн аа шүү. What the fuck?
хөөж явах тавах юм байна. Ой. Батар минь унаш шүү. Ямар хоолой санаад байна. Йоо. Энержиг хадгалаарай за. Яа, яста. Сүн гой толгой байна шүү те. Ой, ирчин. Би яаж хонох вэ? Энд чи зогсчих, зогсчих. Ой, чамаагүй биш. Авцсан! Би цас. Ой, би авцсан. Тавлаа шүү. Бажи. Би очил та. Би нэг аанхудаа тавьж үзье та. Наа чи өрөдөр. Намаг алдааш. Бай. Би тавлаа шүү. За. Наа, за хат. За тавлаа. За хүн. Мой. Ахаха. Ой. Юра мэдэ. Ти яа ти ой. Ой, чи яа хийдэ алдлаа. Чи яа хийдэ алдлаа. Яг нэг ч удаа алдаагүй л дээ. Хойлог нэг ч удаа алдаагүй шүү. Тийм хаал мэс. Тийм. Я боддаг ажууд юм чулуутай алга ус яа энэ ихгүй. Энэ ууц. За. Зайний чимэн. Ашилц. Тэр байгаа мó хэлээ. Йо, дон, дон мими. Йо, юу вэ? The fuck? Oh, what the fuck? Бич бүр дасцаа болохоор төчхөө. Усааг юм уу? Оо, за, яач юу? Оо, нөгөөний гачи юм уу? Нөгөө эсэн сүлт. Аа. Эсэн сүлт юм уу? Эсэн сүлт юм уу? What the fuck? Ингэж юм штэ. Йо, ямар новшин үү гэх хүү. Гой нэг ш таа. Эмхтэй юм биш ч. Совдо философ чиг шиг яа юм дуусаг юм уу? Энэ чаптер орны ямар урт юм бэ? Цаг болчихлоо ш тий. Одоо чаптер одоо чи яаж идэлнэ? Яа на. Энэ амар зүүн гой киноны төгсгөл шиг амар гой. Код нь юу юм бол? Юу код ирэв? Код ах штэ. Ай нам болчлоо штэ. За эдний бүгдийн ногоон болох юм байна. Би сая сонсоны юм хичээ турш үзэж байгаа л ногоон болгоцсон. Энэ яаж ногоон болох вэ тэр энэ? Шатархаа тоглоом байна шүү. Дөрөв нь мөрөө яах юм бэ тэгвэл? Гурав нэгж байгаа юм чи дөрөв нь яах вэ? Би болгоцсон шүү. Ногоно. Би болгоцлоо. Яа, галал. Одоо гарах л үлдсэн мэт. Тэг. Арар. Арах юм уу заа. Заач. Гүсэ. За орцсон шүү. Ой. Ой. Оо, юу вэ? Дуусаг юм уу? These are my puppets. Also your. Аа, тийм үү. Хойлынхаа өвд эцэг шүү дээ. Хойлынхаа өвд эцэг нэг нэг хараалцсан. Хараас өвд. А, эдэр юм уу? Тэ. Play for the scene. Хойлынхаа өвд эцэг хараас өвсгэн ээ. Ийм аа, хараас өвсөн. Ой, нөгөө өхөн биш төй. Ой, энэ цаа. Оо, хорика. Юу вэ наа? Оо, нөгөө зам ихч байна. Нөгөө нэг нинжатай гар байна. А, энэ chapter 1 2 дээр гардаг шүү дээ. Харин тэ бүгдээр шүү. Эх ти. За байж авцгаа. Байж авцгаа. Тацгаа. Гэтэл хэцээ. Хойл гэртээ хэцээ. Уу. Гэт хүмэн үү? Ей. Ей. Оо. Би чацгаа.